Сайн бацгаана үзэгчдээ City News мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Дэлхийн хэмжээний одод Монголын тайзнаа тоглохоор болсон таатай мэдээг одоо та бүхэндээ хүргэе. Үзэгчдийн хайр хүндлэлийг хүртсэн Willy Wonka киноны гол дүрийн бааtruуд болох Оомпа арлын лумпачууд Монголд тоглолтоо хийхээр болсон бөгөөд энэ сарын 31-ний өдөр Монгол од сургуулийн тайзнаачлж Монгол түмний мэлмиг баясгах юм байна. Алдарт Warner Bros кино студийн 2023 оны шилдэг франчайз болох Willy Wonka киноны бааtruуд дугуйгаар уулхад, тал хээр, гол мөрөн, говь цөлийг туулан хадан хясаа хүртэл төвөггүй давж сэргэлэн цовоогоор уралцаар Монголд ирэх аяллаа эхлүүлээд байгаа тухай Reuters агентлаг мэдээлсэн байна. Энэ онд олонний хүртэл болсон шоколадны үйлдвэрийн хөгжилтэй ажилчдын тухай кино дэлхийн 48 улсын бокс оффист 1-р байранд бичигдэж 632 сая долларын орлого олсон байдаг. Тус кинонд Оомпа лумпачууд Их Британий зохиолч Рональд Далийн Чарли ба шоколадны үйлдвэр бүтээлийн өмнөх үйл явдлуудыг дүрслэн өгүүлсэн байна. Мөн дашран дуулахад бяцхан лумпанаар Кембрижийн хөтөлбөртөө Монгол од сургуульд бичиг үсэг сураад цаашаага шоколадны үрээ олох эрэлдээ гарах юм байна. Сахилгагүй лумпа нарын шинэ адал явдлууд Монголд өрнөх бөгөөд кино сонирхогчдын анхаарлыг маш их татаад байна. Ингээд бид хайр татам илүү шинэ хөгжилтэй үйл явдлыг харахад үлдлээ.